Хүүгийн ер нь бол ямар дажгүй манайхан. Чи юу юмар шаардсан байгаа юм та? Юу чи би кола захиалсан шүү дээ. Сууж захиалаа. За, таныг авсан кола. Та хоёр хос юм уу? Аа. Тусгай үйлчилгээ 200 мянган төгрөг нэмэгдээд үндсэндээ нийтдээ 250 мянган төгрөг болжээ. За, та юу захиалах вэ? За, манайх ер нь бол чантай гомбонгоороо ер нь бол алдартай. Аа. Шаардсан байгаа юм та. Тэгэхээр одоо энээс ингээд захиалж бас болно. Аа, энэ догбугийн ер нь бол ямар дажгүй манай хамгийн гоё. Чантай гом хоёр өөр юм уу? Нэг юм уу? Та зургийг сайн хар даа, харагдаж байгаа. Мах нь харагдаж. Та ойлгоогүй, би танд энд бол тайлбарлаж өгсөн шүү дээ чи. Аа, хоёр чантай гомон, тэгээд нэг догбуги, нэг кимбаб. Зөв үү? Чи юу юмар вэ? Би ус ууч. Ус уучих уу? За. Та ус ичдэг нөө. За, ана энэ тансуягтай хоёр хүний сет тэгээ шарсан банш гэсэн үү? Тийм. Аа, за ана та уух юмдаа шар тайлах сууж явах уу? Та хоёр хос юм уу? Тийм. Аа. За, ана таны захиалсан уух юм. Юу чи би кола захиалсан шүү дээ. Сууж захиалаа. Танд гэхдээ чи коланаас илүү сожуны шарыг чарай тайлах байхаа. Яа муухай. Аа, за, та энэс өөрөө хоол авчих уу? Энэ таны хоол. За, таны захиалсан кола. Их чи би чараа та ингээд би дотроос нь барьчихлаа шүү дээ. Би одоо тэрийг чи уух гай. Аа, үгүй энэ зүгээр. Та санаа зовлоо. Би танд хийгээд өгөх үү? Үгүй яах юм. За. Аа, чи метр хэдий өндөрлөө? Аймар өндөр харагдах юм. Метр 188. Аа, ямар гоё юм. За, сайхан хооллоорой хөөрхөн үү. За, хэрэгтэй байвал дуу дараа за. Их явуулаа. Таны сожунаас ганц мөнгө хийгээд авчиж болох уу? Хоолоо сайхан тулгаж байгаа татчих. За. Ана, таны хоол ирсэн шүү ана. Халуун ногоотой гэсэн тий. За. Аа, нэр манай догбуг гоё яагаад байна. Ер нь бол нэлээ харин манай порц ингээ маш гоё яагаад би таны бас амруу хийж өгөх болно. Үгүй яхаа. Тэгээ ер нь ингээд та гоё ганцаараа сууж байхаар ингээд надтай энэ байрангаа суувал илүү гоё шүү дээ тань. Тий. Би таны чантай гом ингээ буцаах уу? Манай чантай гом аймар гоё. Манайх аймар алдартай шүү дээ. А за, хоолных нь үндсэн тооцоо нь бол 64 мянга болсон байгаа шүү заяа. За, эндээс миний өөрийн эзэн чантай гом 14 мянга хасагдчихж байгаа. За, ингээд 50 мянга. За, эндээ тусгай үйлчилгээ 200 мянган төгрөг нэмэгдээд үндсэндээ нийтдээ 250 мянган төгрөг болж байна. Ямар юм бэ? 250 мянган төгрөг болж байна. Биш, юу нэмэгдсэн? Тусгай үйлчилгээ 200 мянган төгрөг. Та хоол идэж байхдаа аягүй сайхан жаргалтай инээд алдаад ингээд гоё сууж уугаад. Биш өөрөө чинь тэсэжсэн чи та ямар аймар хүн бэ? За, эсвэл та утсаа барьцаанд үлдээх юм уу? Эсвэл хуваагаад төлөх үү? Наадах чинь төлөх дээр бол асуудал алга. А гэхдээ би яагаад төлөх ёстой болохыг ойлгохгүй. Камер маань одоо тэр шинээрний ард байгаа 5 сая төгрөгийн эрхийн бичиг бэлэглэж байгаа. За, уучлаа. <laughs> За, пранк бичлэг байлаа. Уучлаарай. За, тэнд манай камер байгаа. За, саний хоолных нь <laughs> за, жоохон хэтрүүлчих шиг боллоо тийм ээ. Гэхдээ үнэхээр ингээд юутай тэвчээртэй байлаа. Баярлалаа. За, ингээд манай зүгээс танд 5 сая төгрөгийн эрхийн бичиг өгж байгаа. Та энэ ондоо багтаад хамаатан садан найз нартай үйлчлүүлж болно. За, уучлаарай. Тэнд манай камер харагдаж байгаа шүү. Яа, аймар эвгүй аашаа гаргах гэж та яг камеран дээр аягүй тэвчээртэй байж байсан. За, баярлалаа. Өнөөдрийн пранк бичлэг одоо хийх гэж үзлээ. Тэгээд маш тэвчээртэй байсан хоёр одоо оролцогчдоо баярлалаа. Тэгээд тус тусдаа 5 сая төгрөгийн одоо манай эрхийн бичиг авсан байгаа. За, тэгээд ер нь пранк нэг чи аймар хэцүү юм байдаг юм байна. Залхаа залхаа. Гоё хасын хийж үзлээ. Мөрөн дээр нь гараа тавьж үзлээ. Хажууд нь суугаад хоолноос нь идэлцэж үзлээ. Ерөөсөө хүмүүс зүгээр ингээд за бусад хүмүүсийг бас пранксан ч гэсэндээ одоо ингээд бичлэгээ тавихыг бол өөрөөсөө зөвшөөрөөгүй. Одоо зөвшөөрсөн одоо ингээд хоёр хос болон за нэг бүсгүйдээ үнэхээр их баярлалаа гэж хэлье. Бас уучлаарай. Зарим нэг юм нар жоохон хэтрүүлсэн байж магадгүй. За, тэгээ хараа энэ Jajang House гэж байгаа энэ гоё Солонгос одоо энэ догбуги тийм ээ одоо Жантай гоймонгийн энэ гоё газар маань өнөөдрийн ингээд пранк дээр хамтарч ажилласан. Ёстой баярлалаа. Тэгээд энэ газар маань болохоор одоо Улаанбаатар хоттой 3. Одоо салбартайгаар үйл ажиллагаа явуулж байгаа. А нэг нь хар орон, модны хоёр, зуу айл гэсэн гурван салбар байгаа. Өнөөдрийн бичлэг маань зуу айлын салбар дээрээс та бүхэндээ хүрлээ. Тэгээд та бүхэн маань хэрвээ үндэсний одоо Монгол хоолоос гадна өөр солонгос хоол, тийм ээ. Ялангуяа жантай гоймон, тийм ээ, токбоки идмээр санагдах юм бол Жажан хаусыг зориорой гэж хэлмээр байна. А энэ газар маань өглөө 11-ээс орой 9 цаг хүртэл одоо ажилладаг юм байна. Гурван салбар ажиллаж байгаа шүү. Модны хоёр, хар орон, зуу айл. За, баярлалаа. <laughs>